Үзэгч та бүхэнд мэдээлэл өгөх хөтөлбөр Мөрөн сумын 11-12 дугаар баг дээр болсон нээлт хаалганы өдрөлгийн мэдээллийг хүргэсэн бол энэ хүү өдрөлгийн хүрээнд Мөрөн сумын засаг дарга Мөрөн сумын засаг даргын тамгын газрын дарга нар 11-12 дугаар баг дээр хуваарь хөтөлмөр эрхлэгч айл өрхүүдээр орж танилцлаа. Сум Морон нутгийн хөгжил хувийн хөвчлөхийн ихээхэн үр гүсдэгдэг. Тэгвэл өнөөдөр Мөрөн сумын засаг даргын тамгын газраас зохион байгуулж байгаа нээлттэй хаалганы өдрөлгийн хүрээнд Мөрөн сумын засаг дарга болон тамгын газрын дарга нар 11-12 дугаар багийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулж хуваарь хөдөлмөр эрхлэгч иргэдтэй уулзаж тэдний санал бодлыг сонслоо. Өнөөдөр 11-12 дугаар багт бас ажил иргэдүүн нэлээд идэвхтэй байна. За тэгээ нэлээ ялангуяа манай 12-11 дугаар иргэд нэлээ хөдөлмөрч юм олсууд цаа бас газар тариалан эрхэлж байгаа ногоогоо тарьдаг тий тарьсан ногоогоо хатаад хатаас ногоогоо боловсруулад одоо ингээд пакетлаад зах зээл гаргадаг ийм удаа хөдөлмөрч айлаар болно шүү дээ. Хашаан дотор 0.7 га газар дээр багтхын арга авахгүй одоо маш олон одоо байшин бариад тий үйлдвэрлэл эрхлээ зойр бариад ингээд хөдөлмөрлөөр олон хүний ажлын байр бий болгоод явж байгаа юм уу? За одоо мөн бас энэ тавилгын үйлдвэрлэл эрхэлж байгаа тийм үү? Өөрөө бас тавилгын бизнес эрхэлж байгаад одоо тавилгаа үйлдвэрлэж байгаа юм одоо бизнесмен одоо ажилч юм залуугуудтай үйл ажиллагаатай танилцж байна. А тэгэхээр зарим бид нар үйл ажиллагаа агвал сум орон нутгийн хөгжлийн сангаас одоо тэмцсэн. За халуун ус гэхэд 11-12 дугаарын цааг дээр баригдсан 25 хүний одоо багтаамжтай халуун ус одоо бид 20 сая төгрөгөөр 2 жилийн өмнө дэмцсэн. За энэ маань бас үр дүнгээ өгсөн байна. Халуун ус ашиглалтанд орсон байна. А тэгээд тэр хавийн багийн иргэдийн бас хэрэгцээ хангасан сайхан одоо ажил болсон байна. Мөн Мөрөн сумын 11-р багийн иргэн Дэмрэл Нямн сум хөгжүүлэх сангийн дэмжлэгтэйгээр Мөрөн хотод жишг халуун усыг барьж иргэдэд сэтгэл ханамжтай үйлчлэгийг эрхлэн өрхийн орлогоо нэмэгдүүлж байгаа юм байна. Аа сум хөгжүүлэх сангаас нэг 20 сая төгрөг аваад тэгээд дээр нь нэмээд ингээд нэг шинэ халуун ус ирсэн байгаа манайх тий. Тэр одоо энд ямар ямар үйлчлэгийг явуулж байгаа вэ? Аа энд бол одоо нэг ерэн цогц үйлчлэгээ явуулж байна. Одоохондоо арай л өсчинтэй болоог байгаа. Ер нь хэд тоноос өсчинтэй болно. Тэгээл ер нь 20 хүний халуун ус зэрэг одоо орно гэсэн халуун хөвтөн усн. Тэгэхээр одоо энэ хүүхэл ажиллагааг явуулахад бас сум орон нутгийн удирдлагуудаас бас дэмжлэг хэр байв? А эднэр бол сайн байсан. Одоо ингээл ийм үйл ажиллагаа явуулах гэж нэгт ерөөс 11 дугаар багийн нутаг дэвсгэрээр бол одоо халуун ус байхгүй. Энэ бол зөв санаа оноо байна. Энийг чинь дэмжинэ гэсэн. Энэ дэмжсэний үүдэн дээрс бол энэ халуун устаа бас. Энэ хүмүүрийн сумын удирдлагууд иргэд төр засаг хямралтай байна хэмээн яриад суух биш. Өөрөө өөртөө ажлын байрыг бий болгон хөдөлмөрлөх нь чухал энэ үед хүмүүсийг ажлын байраар ханган үйлдвэрлэл эрхэлж хүнсний ногооны хөдөлмөр эрхлэгч иргэнийд очиж санал бодлыг нь хуваалцсан юм а. Манайх бүх төрлийн одоо хүнсний ногоо тариалж байгаа. Газар тариалан эрхлэл одоо 99 оноос хойш хуваараа ер нь 16-7 жил ногоо хүнсний ногоо тариалж байна. Манайх анх сум хөгжүүлэх сангаас одоо 2 жил гарны өмнө юу яасан 13 онд сум хөгжүүлэх сангаас 10 сая төгрөгийн зээл авч ажиллаж байгаа. Одоо зээл утахгүй дуусах гал тос шатанда явж जैन тэр хооронд бол манах маш их юм хийсэн хөрөнгө оруулалт тэрнээс хойш та тэр орсноос хойш тэгээ зөндөө юм хийсэн байгаа